And now we have a hotline in Mongolian with multiple language subtitles from Thonghalak in Ulaanbaatar, Mongolia. Хамгаас хайрт их багш тана. Их багшийн өдөр тутмын хамгийн хүчрхэг залбирлын зүйлт болон эсэм тэнгэрийн үнэт эдлэл зүйлсэн байхад минь тохиолдсон ид шидтэй үйл явдлыг хуваалцъя. 2026 оны 2 дугаар сарын 1 өглөө би найзуудтайгаа ууланд алхсан юм. Уулын оройд гараад би их багшид залбирав. Цайхан өдөр байлаа. Нар тод гэрэлтэж байсан тул найзууд маань зураг дарцгаав. Би ч мөн өөрийнхөө зургийг дарахаар шийдсэн бөгөөд зургийг минь дарж өгсөн найз маань их багш чинь нарны өмнө үзэгдлээ хэмээн дуу алдав. Зургийг хартал нарны цацрагийн өмнө их багшийн дүр байхыг харав. Найзууд бидний сэтгэл маш их хөдөлж гайхан биширж хэсэг хорон бид бүгд чимээгүй байж зөвхөн их багшид залбирсан. Найзууд маань өөрсдийн зургуудаа шалгахад зөвхөн нарны цацраг харагдав. Харин миний гэрэл зурагт их багш нарны өмнө гарч ирсэн байв. Найзуудын маань сэтгэл хөдлсөн хിവэр их багш чинь Деважингаас биднийг ажиллалаа хэмээн давтан хэлсээр байв. Их багшид хүний хэлээр талархлаа илэрхийлэх нь огтоос хангалттай байдаггүй. Таныхаа хайр айдсуудад үргэлж талархдаг багшаа. Хамгаас хүчрхэг нэгдмэл гурвалд баярлалаа. Зургуудыг хавсралт болгон илгээв. Монгол улс Улаанбаатар хотоос Тунгалаг. Inspired Thonghalak. Thank you for your hotline and the amazing photos. Master has an insightful reply. Joyous Thonghalak. Celestial signs are manifestations of God's love to help awaken the people of the earth. They help us snap out of mundane awareness and contemplate the divine realms which lie beyond what we can experience with our five senses. Even though God is present in all life, most do not see it that way. But when these kinds of miracles happen, it is impossible not to see it. May your story and your photos awaken all who see this and remind them that life is sacred and that God should be foremost in everyone's journey. May you and majestic Mongolia experience the perfect love of God in your hearts every day. My love is your constant reminder of who you really are. Vegan side effect, your house won't smell fishy meaty. We welcome your hotlines, stories, and/or cute loving animal people clips. Please send them via suprememastertv.com/hotline.